юм уу ажиллагаа чадахгүй. Энэ цаашдаа улам сайн болно. Тэгээд бид энэ иргэний оролцооны энэ хэлбэрүүд юм хаана таанууд ингээд өөрснөө ингээд идэвхтэй оролцоод ингэж байгаа энэ бүхэл одоо гадаа дотоодын байгууллагуудын одоо Монголын одоо нартны оролцооны хэмжээг одоо оролцоулах асуудлыг шийдвэрлэх юм хэлбэр явж байгаа бүх ажлыг энэ жилд тосолдог ийм зүйлүүдээс харуулдаг. Яг хэлсэн юм бол зөв бол олон хүмүүс ингээд нэг бол иргэний оролцоо та оролцооч нь одоо энэ дэмжлэг үүсгэе. Ингээд оролцоод ингээд одоо энэ юм хэлдэг. Иргэний оролцооны зөвхөн бодлогын баримтч болоход багцаагүй иргэний оролцооны чиглэлийн олон бас ийм механизмуудыг бүрдүүлж өгчөө. Төсвийн тухай хуулиар Экватор дөрвийн төсвийг засаг дараа гадарсан боловсруулаад иргэдэд хилэлцүүлэхийн дараа иргэдийн төлөвчдийн хоолд оруулна. Төсвийн тухай хууль нь маш тодорхой байна. Олон нийтэд хүргэсэн. А тоо интер нэг хуулийн тухай бас яг юм бодлоо. Иргэдэд хилэлцүүлмийн тухай одоо хинэ хилэлцүүлэхийн гэдэг хэдин хүн дээр хилэлцүүлэх юм. Хороо хороо юм хилэлцүүлэх юм. Яахан юм хилэлцүүлэх юм. Тэгээд одоо тэр иргэнийхээ танхимд нэг 30 хүн цуглуулад за хилэлцлээ, за боллоо. Намынхаа ч юм уу, таньдаг ч юм уу, тэр одоо ямар төлөөлөлт хүн ямар төлөөлөлттэй байх нь тэр хуулийн тодорхой цаагаар юм яахан бэлшүүлэлтээр болохоос шүү. Энэ нэг иргэн зав төсөв хэлэлцүүлэх болсон. Скватер дүр хэдэн мянган одоо тэрүүн төрлийн төсөвтэй байх нь тэрнийг юу юу зарах гэж байгаа нь салимтай хэдэг явах гэж байгаа нь тэр дарга нар гадаа томилт нь хэдэн төрөнг зарах гэж байгаа гэдгийг бол иргэд бүгд тэрэ мэдчихэд батлах ёстой бол ийм л одоо зарчим нэгдүгээр зарчим. Тэгээ энийг бол бид оролцооч хөвшүүлээч хэрэгтэйч төсөв хэлэлцээ уртаа шаарддаг боловч хоёрдугаарт нь төсвийн тухай хуулинд чинь орон нутгийн хөгжлийн сан гэж шинээр бүлэг бий болгоо. Тэг ин явахдаа зэрэг хүмүүс чинь ингээд эхмэт төгөлөө ихтэй зэрэг за та нар оролцсон мундаг сайхан эхмэттэй ихтэй зэрэг хүмүүс чинь ингээд хайн хандаад байгаа юм. Наа та яг таа ол хурд алгасаад байна. Хороо нь болох гэж байна. Тэгт мөнгөтэй болчихлоо. Энэ хороонд чинь мөнгө өгчтэй та нар энэнийг юунд тавцуулах уу гэдэг хэлэлцээ чинь хүмүүс өөдөө идэвхтэй заавал энэ чинь нэрэн жагаад олон үйл олон нөгөө тулгымцсан асуудлууд байсан. Гэхдээ одоо хамгийн төрүүлээд энэ автобусны буудлын буудлаа одоо ингээд юм тогтсон дугаарлая. Ингээл цагаан худаг гэдэг цагаан худаг нь хаана үдээ заримдаа мэддэггүй гэдэг энэ төр гээд тиймэрхүү асуудлуудтай одоо ярилцаж үзээд эхний ярилцлагаа бол одоо автобусны буудлын алхам дээр та яаж таарсан бэ? Тэгээд бэлэх тийм. Тэгээд тэр гүднээ бас орнотгийн зүйлийн зүйлээр бичсэн байгаа. А тэгээд эргээгээд юу хийх гэж байгаа? Энэ жилийнхээ хувьд бол бидний зүгээс юу хийх гэдэг юм бэ гэвэл манай зөвлөлөөс одоо нэг хоёр одоо хүүхдийн талбай болгохоор талбай байгаа. Аа тэгээд эргээгээд юу зөвлөлийн манай гишүүд одоо газар ус энэ судлаад тээ хүний зөвлөлөө эсвэл одоо бүх нийтийн эзэмшлэх болгож болохоор талбай юу гэдэг судлаад явж байгаа. Тэгээд ямар ч гэсэн энэ 6 сарын нэг гэхэд хийх ажлаа төлөвлөлчөөд байгаа боловч газрын алтан дээр ерхэд бол саатаад байгаа. Тэгээд манай зөвлөлийн гишүүдээс нэлээд ярилцж байна. Энэ моцоны хад асуудал бол бид нар чинь яагаад гэхдээ нэгдүгээр бид нар яах вэ гэхдээ нөгөө энэ байгууллагын байгаль газрын сайн мэдээд сараас явах болоод төлсөн. Бид нар ч юм бол ерөөс автобус хөрөнгөгүй сонсоод а гэтэл одоо тэр нь модны 7 сараас хорон дарга маа нөрөө юу яагаад хөөцөлтөө явсаар байгаад энэ нь явдаг болоод ирсэн. Өшөө хүүхдүүд маань тоглодог талбай байхгүй байсан бол хаддгийн 5 дахь гудамд бол сагсны талбайтай болсон. Одоо яг тэрийгэ төвшглээд одоо бид нарын хүсэж байгаа юм маань юу вэ гэвэл нэгэнт тэнд хүүхдийн сагсны талбай бий болсон юм чинь өшөө хажууд нь байгаа газрыг ашиглаад хөгшин настаг хүн өшөө бага насны хүүхд тоглох бас нэг ийм талбай хийчих тийм газар байна. Тэрийг яаж игээд хөгжүүлээд тэрийг яаж игээд ингээд нэг айтхан болгоод авчия. Тэгвэл сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж чадахгүй хүүхд манай 2 дугаар хороо зөндөө байгаа. Манай 2 дугаар хороо цэцэрлэггүй. Тийм болохоор тэр хүүхдүүдийг гадаа шорон дээр байлгаж яснаас тэнд билэгэн талбайг нь ашиглаад тогчлуулаад өгчих юм бол хүсн настаа улсууд голцоо байдаг газар а хүүхдээ салхилуулах даанад за тэнд аваачаа тоглуулах арай бас орчин зүгээр юм уу гэсэн талаас бид нар бас